Чихүү, наашир. Хоёулаа хамтдаа хүмүүст хэрэгтэй мэдээлэл хүргэе. Найзуудаа, та бүхэн гадаад орноо ээж аавтайгаа гадаад орноо аялахаар төлөвлөж байна уу? Тийм бол бид хоёрын өгөх мэдээлэлд анхаарлаа хандуулаарай. Та ямар ч улс руу аялсан хамгийн түрүүнд гадаад паспортаа биендээ авч явах хэрэгтэй шүү. Таны паспорт багадаа 6 сарын дараа дуусахаар байх ёстой. Тэгэхээр бол элчин хаягч нар шалгалж хилээр нэвтрүүлэхгүй шүү. Таны одоо хэрэглэж байгаа паспортны дугаараар нислэгийн тийз захиалдаг тул та хүчинтэй паспортаар захиалаарай. Таны паспортод гэмтэл үүссэн хэсгийг шалгаарай. Жишээлбэл, хавдсан, салсан, норсон, дээр нь элдвийн янз юм ирээдсэн, эсвэл хоолны үйлдвэрлэлтэн дээр нь асгарсан бол хилээр нэвтрэхгүй шүү. Хилчин хүүгийн хэлсэн мэдээлэл дээр нэмж хэлэхэд та паспорт дээрээ эзэмшигчийн гарын үсгийг зурсан хэсгээ шалгаарай. Эцэст нь хэлэхэд та гэрээсээ гарахын өмнө өөрийн хувийн бичиг баримтаа авсан эсэхийг шалгаарай. Энэ танд учирч болох олон эрсдэлээс хамгаалах юм шүү. Та аян замдаа сайн яваарай..